Аливаа ахуйн ухамсараа тодорхойлдог гэдэг. Базхан загсад буюу бүсгүй төрхөмд найчлуулагсад айлаас айлд төрөл төрөсөөсөн төрөл төрөсөстөн зочлоор шинэг шатна. Энэ нэг ясандаа би хүний хүн болох нь шүү гэдгийг тэдэндээ мэдэгдэн тунхаглаж салахын яс гүйцэтгэж аваагаас гадна тэднээсээ сургаал зөвлөгөө хүсч бэр болох сэтгэл зүйн бэлтгэл суралцж яваа хэрэгэ. Энэ бол чухамдаа нүүдэлчдийн өвөрмөц соёл боловсрал гэрийн хүмүүжлийн сургууль дэг юм аа. Базган зайхын өөр нэг чухал тал нь ураг төрөл үнд цогцаагаа мэдж хожим хойчин өдөр аль нэгэн үедээ гэрвэл амраг сэтгэлийн хүрээнд 9 буюу 12 үеийн дуусгаагүй овг яс нэгдэхээ нэгдэн учрахаас сэргийлж байгаа нэгэн ёсны гэрвэл төлөвлөлтийн сургууль дэгтээ танилцж яваа сургуульд таны мэдгүй чухал ажиллаа. Хэрвээ хүн ураг төрлөн эс мэдвэс ойд төрсөн сармөгчөндгаа гэсэн онш мэрэгэн уриатай монголчууд овг ясаа мэдэх төгсөлдөө танин дээдлэх их эртний соёлтой их эртний уламжилтай. 20 уриадын 11 овг гэтэл өөр өөрийн төгсөлд уриа дуудлагатай байж тэрхүү 11 овгоос энд 8 овгийн тугийг хүндэтгэн залсан байна. Алангуй ихийн эцэг 20 мэрэгнээс ихтэй хожим алангуй гавцуусан добуу мэрэгний үг төвхтэй холбогдох 20-ын 11 эцгийн үрсад ойн иргэд болохын хувьд овг омгоо шон хандгаа бүргэд мэтийн араатанжиг үртнэр төлөөлүүлэн илэрхийлж туг бүрийн уриа дуудлагыг хэрэгжилж иржээ. Тухайлбал шараа давг хандгаа уриатай, галзуу давг дааган уриатай гэх мэтлэн. Энэ нь дайн тулааны цагт ивисийг таних арга байлаа. Басхан зайж явхад хард гарсан хатан эхнэр болон амьдрал үдсэн бэрээд хамгадын хувцс хэрэглэл өмсгөл зүүсгэл сэлтэн бага залуу охиныг өөрийн эрэхгүй бишрүүлж яавал эднэр шиг ийм дог намблаг туршлагатай эзэгтэй болох болоо гэсэн хүслийн сэтгэлийн асааж өгдөг. Буряадзон басхан хүнийг ихэд эрхэмлэн дээдэлдгийн нэгэн тод жишээ нь басган зайх явдлын нэгэн салбар гэсэн болоо. Та бүхэн буряад бүсгүйчүүлийн энгэрийн гуу түүнчлэн гоёл чимгэл өмсгөл зүүсгэлийг харж байна. Энэ гүн хүндэтгэл илэрхийлгийн нэгэн тод жишээ энэ бүлгээ. 5 саваагүй хэмээх зүйлийг ч бас басхан хүн хэрэглэж эдлэж зансжээ. Бэр болох басхан хүн өрх гэрийн нандин шүтэн бурхан тахилыг эрхэмлэн шүтэж тахил тавгийг цагаалдлгүй өргөж бас гэрийн эзний гол хэрэглэл буу саадыг хүндэтгэн өлөн тоос халдаахгүй дээдлэх учиртай. Урд нь дэрэгдэн очиж барьж үзэхээс шимээдэг байсан энэ эрхэм нандин идэвхтэй басхан хүн зайж явах зуураа танилцж анх удаа гар хурч барьж үзнэ. Буряад зам ядангуяа байгалийн баруугийн эрхүүгийн буряадууд ойн иргэд болохын хувьд суурийн амьдралыг эрхэмлэн суурьшин тогтчихын учрыг эрхэмлдэг байна. Тийм иргэний нүүдлэргнээс ялгахын тулд зөөдөл иргэдэг нь зөөдөл иргэд байшин сууц барьж хот тосгод байгуулахыг эрмэлзэн язгуурын суурьшмал иргэдээс өвөрмөц ондоо байшин сууч барих шийдлийг бодож олсон байна. Тэд заамал дүндэн байшин нэгж хадаас оруулгүй дан углуургын аргаар нэн төргөн барьж басгадаг юм. Шинээр өрхөл болсон залуу хосож шин сууц барьж өгөх нь хүүгийн талын хүлээх үүрэг мөнөөс хүндлээ. Дүнзэн байшин газар дээр нь барьж бүхэл хэсгээр нь угсраад дараа нь шууд өрдөг. Буряад айл ялангуяа шинэ гэрт орохын өмнө буюу хорим найрын өмнө хүүгийн эцгийн гэрийн эсвэл бэрийн хооронд дэр улаалт тэмцээн гэж сонь тэмцээн бол. Энэ хорим найрыг хөгжөө хүмүүсийг баясгах нэгэн зүйл нарийн зугаа байхын зэрэгцээ хожим амьдрал хэн аль нь ямар үүрэгтэй байх нь гэдгийг мэргэлэх мэдээлэх бас нэгэн зүйлээ. Басхан зайхын бас нэг утга нь бэр хүнд айлын сайн эзэгтэй хүний сайн хань айлын ажилчор байхын учрыг таниулах, гэрийн хийгээд бэрийн үйл өртсөн суралцах, амьдрал ахуйга зөв хөтлөн явах, ажиж хичээнгүй урухаанд суралцахад чиглэгдэнэ. Буряад айлын галтгоо нэн эртнээс цэгц журамтай юм бүхэн зориултын дагуу хийгдсэн нэгэн ёсны иж бүрдлүүлээ. Тэр бүхэнд бэр хүн суралцах, төгс эзэмших ёстой. Зайж яваа басганд төрөл төрөсөнд эл бүгдийг таниулан заадаг юм. Энэ зур ууцын дуун гэх нэгэн үйл ажиллагаанд шилжин орж иргий. Тасагна бэсхада. Өчигнэлтэй түрүү басганда өөгийн хавсаа уустай явуулдаг. Ахадуу олноор хоглорын хоримнэг. Өглөөнө нарнах хадамдух төшдөг. Бэйхэдэ. Акта хортонч эсрэгэгдэж арчхатуутай эйгэгдэж өдрөөр үлгүй хөдлөж ялвэр тонцтой уяатаа сүгс зэрэгтэй өнтөрсгөө галтэй төгснөө айл зэрэг явахтэй
줄어지도 왜 오생가 어인가 대학모르겠는데 이실수 없다. Ууцын дууг жирний хүнд уучдаггүй. Хүний агац энэ дууг өргөх хэрэгтэй. Ууцын дуу нь дураар өссөн гэрээсээ хол дод холлоо чи. Дулаан бүлээн голомтоосон харид суух боллоо чи. Эрхлүүлэнхэн өсгсөн ижи авийн хаан үгийг сонс энхэрхэн мусгам минь хатуучин төвчин сонсоо гэдгчлэн хадмын газар аав ээжийг хүндэлж эр нөхөртөө түшиг болж ажил үйлс өөдрөг тэгш төрсөн голомтынхаа нэр хүндийг өндөр төргөж ав гэсэн утгатай байдаг. Газар газар дууцын дуу өөр өөрийн өвөрмөц сонслог өвөрмөц хувиртай. Басгамда бүлгээ барихлаа. Басгамны өглөө нарны хайхны өсөж өдөр өрөөлөө хайхны дуулал яваараа. Ууцын дууны найрын үеэр басганы ээж тэргүүлэн бусад ахын дүүс сургаал захиасан хэлж бэлэг өгнө. Бэлэг сэлт нь охины инж хувцас зүүсгэл ямар нэгэн хэмжээгээр дэм болох ингэснээр хинч харсан гомдохооргүй бэл венчинтэй харьд очих нөхцөлийг хангаж өгдөг. Ууцын дууны найран цаашдаа өргөжж өглөө эрт басганыг мордуулах хүртэл ёсчуудахтай гар өндөрлөн басган заах хийгээд бэлзгийн дуугаар тэмцэлдэх. Ууцны дуудуулах тэргүүтэн эл ёслол эдгээр зан үйл нь Буряд зууны гэрлэх хуримлах ёсны хамгийн энгийн түгээмэл зүйл үг. Дорнод тентийн бурядууд үүнийг хорим найр болгон дээр ёс болгон өргөн дэлгэр гүйцэтгэдэг. Гол мөрөн өссөн одсоор хүний амьдрал ёсчудгаан даган өргөж сайрал. Намарын шимсүүн сүрдмөл баян тансаг цагаар басган нэмэл тавхиж жигрүүлсэн омголон моринад гараавлагстан дагуулan төрхмөн хэсгээр одох багаж яахан бүсгүй гэдэг Буряд нутагт шилэн даран үргэлжлэх хөлтэй нарийн элчи зармэд эрхэмсэг бөгөөд ихэмсэг баасайхан билээ. Удам мөгсөө гарвал түүхэн нарийн мэддэг ёс төрön дээдлэн өвгдийнхэн сургаалд үнэнч энэ зон тугс үлдэндээ сүслэн Буряд хэмээх эртний соёлтой аймгийн занзаншлан хിവэр хадгалсны хүчинд өнөөдөр үнд сувсаа бүрэн бүтэн нэр зус бүтэн бүлээн өнөр Монгол төмнийхэн бүрэн эргэтгч бүрэлдэхүүн хിവэр 21-р зуунтайгаан золгох гэж байна. Үндэс язгуур бат байтгоос урган төлжин цэцгэлхийн дээд бүлэг.